Булаачаацгай үзүүлж байна. Намайг ертөнцийн хөцөгт ороход даатан туслал. Миний хөдөлгөөн мэдрэмж зүвтгүүрт ирсэн нэгдсэн. Өрсөлдөгчийнхөө сүнсний агшилт лугшилтыг харж чадаж байна. Би бас томсог ертөнцийг харж чадаж байна. Би одоо Лакизагийн хэлж байсан тулааны сүнслэг зүйлийг маш сайн ойлголоо. Одоо л хөдлөхгүй бол энэ тулаан хэзээ ч дуусахгүй. Аимшигч би түүнийг үзэж авчих гэж оролдох болгонд үерхэн зүсэж байна. Энд үнэхээр хүчний ялгаа байна. Үнэхээр хүчтэй юм. Дайралт хийх бол над руу нарийвчлалтай болгож дайралтыг нь над руу буцаадаг. Үнэхээр хачин юм. Тэр одоо миний хөдөлгөөн болгоныг урьдчилж таамаглаж чаддаг болчихсон. Энэ чинь итгэмээргүй хүчтэй. Энэ чинь дээд гурав шүү дээ. Энэ чөтгөр бол өөрөө бараг алга. Тулаанаас бус бүх зүйлийг орхисон. Хараад байхад чи уусныхаа бүх төлбөрийг ашиглачихсан юм уу? Одоо хангалттай юм. Одоо чамайг дуусгаад өгье. Би чамайг тулаанд ийм удаан уучлуулсанд гайхаж байна. Үүнийг хийх хэрэгтэй. Чи надаар тоглоод байна уу? Зөөлөн цогтөл сэлэм чинь угарчихлаа. Ингээд л хөхчих юм бол салах ёстой дээ. Танжиро түүний дайралтыг хийж өгөхөд гарыг нь элсчихлээ. Түүний амьсгал шал өөр усанд тэр би Танжирогоор аварлаа. Миний бүх биеийн эс одоо энэ залууг устгах хэрэгтэй гэж хэлж байна. Тэр өөрчлөгдөж энэ ч муу шүү. Тулааны техник. Төгсгөлийн хэлбэр гэрэлтэчгүй эмх замбараагүй цэнхэр металл маш хурдан юм. Ямар хүчтэй юм бэ, би зогсож чадахгүй гэж байна. Тэгэхээр энэ аав яриад байсан уу? Би харж байна. Ертөнцийг үзье. Энэ үнэхээр хачин юм. Тэдний хөдөлгөөн удаан байна. Үгүй би удаашруулж харж байна гэж юу? Байж боломгүй. Би санамсаргүй байдлаар юм уу байдлаар ч юм уу ашиглаж чадсангүй. Би нам гуниг ашиглаж чадсангүй. Би чамайг амьд байгаад одоо ч гайхаж байна. Чи хэд хэдэн үхлийн цохилтоос босож балтаж чадлаа шүү дээ. Тэр одоо ч амьд байна. Энэ хэр удаан амьд байх гэсэн юм бол доо. Гэхдээ энэ асуудал биш. Би түүний сул зүйлүүдийг луужин шиг болж харж чадна. Түүний дайралтууд ч гэсэн миний тулааны сүнсийг дийлэхгүй. Энэ оршихуй чи юу? Энэ түүнийхээс шал өөр. Үнэхээр хачин юм. Тулааны сүнс алга болж байна. Түүнд тулааны сүнс гэж алга та эвшрэх удахгүй. Галын бурхны хүч гэж жаргаж буй нар. Би байж боломгүй юм. Та илүү их сонирхолтой мэдээлэл үзэхийг хүсвэл манай сувгийг Subscribe дарж дэмжээрэй.